Аянга нүргэлэхэд аюул зарлаж томилолт өгөхөд аврал ирсэн дэрсдэл бүхэнтэй. Улс иргэн хамгаалтын дагуулын газрын шансан энд гурван баатартай эд онцгойлын албаны 90 хүмүүс Монгол Улсын шалцсан амьдрал бэлгэлсэн үсэр зэрэгэрсэн эрэлхэг зоригт манай онцгой хон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнээчигдэхэн манай онцгой хон энэ цагийн эрэлхэг дайчдаа эрэлхэг зоригт манай онцгой хон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнээчигдэхэн манай онцгой хон энэ цагийн эрэлхэг дайчдаа. Атлет цогцолоор Очир хотын Батсайхан. Бид бас хэдхэн хоногийн өмнөөс тамирчдаа бас бүдэж гаргаж ирсэн. Бид нэг зүйлийг амлаж байсан. Та нар бас надад нэг зүйлийг амлаж байсан. Амлалтандаа хүрсэн аав хүүхдүүд, манай онцгой байдлын албаны шилдэг залуучууд та бүхэндээ Монгол улсынхаа нэрийн өмнөөс, засгийн газрын нэрийн өмнөөс, ард иргэдийнхээ нэрийн өмнөөс, нийт албан хаагч нарын нэрийн өмнөөс бүгдэнд нь баярласан талснаас илэрхийлж бодож байгаа. Та бүхэн бол бас анхны буу хайг бас энд авч чадлаа. Цааш цаашдаа дэлхийн аварга гэдэг бол бидний хувьд бол их ойрхон боллоо. Боломж нээгдлээ. Ийм сайхан боломжийг бидэнд нээж өгсөн та нарт бас ажлын амжилт, сайн сайхан зүйлийг хүсье ерөөе. Манай онцгой хон энэ цагийн эрэлхэг дайчдаа эрэлхэг зоригт манай онцгой хон эгэл олныхон итгэл даврагчдаа эгнээчигдэхэн манай онцгой хон энэ цагийн эрэлхэг дайчдаа эрэлхэг зоригт манай онцгой хон эгэл олныхон итгэл даврагчдаа. Монголдоо. Хоёр багшдаа бас ажлын амжилт хүсье. Онцгой байдлын.